Өчигдөр үзэгчтэй Монголын Үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдөр миний зочноор Монгол Улсын Ерөнхий сайдын зөвлөх анагаах ухааны доктор профессор Н.Хүрэлбаатар хүрэлцсэн байна. Танд үгүй юм дург. Заавч баярлалаа. Тэгэхээр Монгол Улсын үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн хоёр дахь хилцүүлэг ингээд үндэстэндээ өндөрлөгдөж шаандж. За гурав дахь хилцүүлэг болон бүх нийтийн санал асуулга явуулах үгүй энэ төргээд эд одоо хэлэлцэж байгаа тавь дээр ярилцж байна. Тэгэхээр таны бас нэг юм өмнө өгсөн ярилцлагуудаас харж хахад за та үндсэн хууль дээр болон засаглалын асуудал дээр нэлээд их анхаарал хандуулж байгаа юм байна гэж. Тэгэхээр одоо Монгол Улсын Ерөнхий сайд зөвлөж байгаа хүний хувьд засаглалын асуудал дээр яагаад ингэж анхаарч байна гэж. За яг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой асуудал дээр бол юу гэдгийг Монгол Улсын Ерөнхий сайд бол итгэл хүлээлгэх асуудалтай илүү их мэдлэг өгөх, Монгол Улсын ерөнхийлөгчийн хэмжээг жоохон хумрах гэх ийм зүйлүүд орж байна л да. Таны яриад байгаа зүйл жоохон юу? Тэгэхээр шинэ үндсэн хууль батлагдсанаас хойш энэ 27 жилд энэ төрийн байгууллагын үйл ажиллагаа хаана их тоглодгоо гэдгийг бид бас онцгой анхаарах хэрэгтэй байна. Парламентын шатанд байна уу, гүйцэтгэх засаглал дээр байна уу, шүүх засаглал дээр байна. За эндээс бол би нэг юм онцгойлон анхаарч ярих гэдэг зүйл бол гүйцэтгэх засаглал. Бид 1992 оноос хойш 15 удаа засгийн газараа сольжээ. 1.7 жил болоод солиод байсан. За үүнээс гадна засгийн газрын бүтцээ байнга өөрчилж ирсэн. 1992 онд 9 яамтай засгийн газар байгуулагдчихсан бол 2012 оны засгийн газар 16 болсон чинь. Тэгэхээр 9-өөс 16 яам гэдэг бол маш том хэлбэлзэл байгаа юм. Энэ нь бол тухайн улс төрийн байдал, одоо ерөнхий сайд олон хүчин зүйлээс хамаарат заримдаа ийм олон яамттай болчдөг, заримдаа цөөн болчдөг. Тэгэхээр энэ улс орныг удирдан зохион байгуулахад цаад салбарууд бол хэврээл байж байгаа. Тэгэхэд яамдан тоон ингээд огцом үржил. Энэ дээр маш дутагдaltaй хэдэн зүйл өсөж байгаа. Нэгдүгээрт яамдын нэр болон ингээд цомгдох, олшруулах хоолнд төрийн албан агчд бол нөгөө залгам чанар, төрийн бодлогын залгам чанар алдагдаж байна. Төрийн албан агчдыг олноор нь сольж болж байгаа. Ингэхдээ Монгол улсын хөгжлийг арагшин татах тийм нөхцөл бүрдээд байгаа юм. Олон удаа солих, бүтцээ их оролдох. Тэгэхээр хөгжингүй орнууд байна л да. Жишээ нь холбооны бүгд найрамдах Герман улс бол сүүлийн 1943 оноос хойш 8 засгийн газар ажиллаад дундаж засгийн газрын ажиллах хугацаа 8.6 жил байсан. Сингапуруудыг аваад үзтээ 1955 оноос хойш 5хан засгийн газар солигдоод ажиллах дундаж жил нь 12.5 жил байгаа. Тэгэхэд манайх 1.7 жил. Энэ юуг харуулж ийн гэхээр өнгөрсөн хугацаанд бид гүйцэтгэх засаглал маань докторгүй байжээ. Хөгжил бид нэг ингээ хөгжил ярьдаг шүү дээ. Монгол улс хөгжихгүй байгаа гол шалтгаан тийм үү? Сингапур бол одоо нөгөө Азийн бар улс гэж өсрөнгөө хөгжсөн улсын нууцныг бол засаглалын хувьд тийм үү? Доктортой. Бодлогын хувьд бол энэ чинь доктортой байна гэсэн үг үсэ тийм үү? Маш доктортой байна. Тэгэхээр энэ дээр бид одоо ингээд 92 оноос хойш бид гүйцэтгэх засаглал дээр алдаа гаргасан байна. Олон удаа сольсон байна. Нийт ялангуяа бүтцээ ингэж олон удаа сольсон байна. Бүтцээ сольсноос хамааруулаад дагалдах одоо сөрөг үр дагавар бол маш олон байгаа юм л да. За яам солигдлоо. Ариалууд нь өөрчлөгдөв. Тэр болгонд л нөгөө агентлагууд, газрууд ингээл бүгд нүүдэг өөр хооронд. Энэ хооронд нөгөө төрийн албан агч солигддог. Зүгээр бод жишээ хэлэхэд одоо тодорхой үйл ажиллагаа явуулах гадны байгууллагууд гэрээ байгуулах төвшөнд очичвол нэг сар болол эргээд ирэхэд нөгөө яамч байхгүй болцсон хариуцсан үн халагдаад алга болчих. Энэ юу харуулж ийн гэхээр төрийн залгам чанар бодлого бол ингээд алдагдаад. Эннээсээ улбалаад манай хөгжил бол удаашрж байгаа. Тэгэхээр миний одоо гол санаа зовоод ярих гээд байгаа зүйл бол энэ засгийн газрын бүтц гүйцэтгэх засаглалын бүтцийг их доктортой ойлгох нь зүйтэй юм аа. Тэгэхийн тулд таны санаа бол үндсэн хууль руу оруулж өгөх гэсэн үг. Үндсэн хууль дээр одоо яамдуудыг бүр ингээд заагаад бүтцийн хувьд одоо тоогоор нь заагаад өгье гэж байгаа юм уу? Тэгэхээр энэ за нэгэнт алдаа нь тодорхой байна. Тэгэхээр ямар арга замаар засах вэ гэдэг арга байна да. Тэгэхээр бид бол энэ дахин алдахгүй байхын тулд нэгдүгээр хувилбар бол энэ үндсэн хуулиндаа яамдуудын бүр нэр зан оруулж болж байна. Тийм ээ. Эндээс нэгдүгürt бодлого нь тодорхой болж байна. Бид соёлын яамтай байх юм уу? Хөгжлийн яам гэж байх юм уу? Тийм ээ. Энэгээр бодлого нь жишээ нь спортын салбарыг ингээл хоёр яамдын хооронд ингээл шилжүүлээд байдаг.
Аялал жуулчлалыг мөн адил. Энэ зүйлүүд чинь одоо хэрвээ ингээд доктортойгоор нэрийн заагаад оруулчвал энэ асуудал бол одоо ойрын ирээдүйд магадгүй 25-аас 30 жил бол манай яамдууд бол их доктортой үйл ажиллагаа бол. Үүний дагаад хоёр дахь их ач холбогдолтой зүйл гарах юм бол төрийн залгамж чанар үргэлжлээд явах, алдагдахгүй байх боломж бүрдэнэ. Төрийн албаа агчид солигдохгүй хариуцсан ажлаа доктортой хийгээд явах нөхцөл бүрдэнэ. Дараа нь 3 дугаарт юу болж байгаа гэхээр засгийн газар байгуулагдаж байгаа улс төрийн нөхцөл байдлаас хамаарат засгийн газрын бүтэц ингэж хэлбэлцдэг болох. Энийний үр дүнд бол манай улс маань одоо тодорхой бодлоготой одоо яг мэдлэг чадвартай боловсон хүчнүүдтэй одоо улс төрөөс хамааралгүйгээр ангид засгийн газрынхаа бүтцийг аваад хөгжих боломж нь бол нэгдэж байгаа юм л та. Одоо ингээл юу гэдэг за эх одоо оны сонгуулийн үр дүн ямар гэхийг бид нар бол таашгүй. За одоо юу гэдэг өмнөх туршлагуудаас авч үзэх юм бол ингээл эвслийн ч гэдэг юм хамтарсан цаг байгууллагаар хоёр нам чи ингээд сайдуудаа хуваадаг шүү дээ. Хуван байршуулдаг гэж тийм шүү дээ. Тэгэл одоо юу гэдэг нэмэлт оронтой гаргаад хоёр шадар сайдж явах шиг тийм үү. Бүр яамгүй сайд гэд гаргаж ирж тавиал. Тэгээ одоо нөгөө нэг янз бүрийн ашигтай гэж хардаг их том мөнгө эргэлддэг гэж ярьдаг салбаруудаа ийш тийш нь хөдөлгөөл ингээл тараан байршуулдаг шүү. Түүнийгээ дагаад нөгөө агентлагуудыгээд ингээд ерөөсөө маш их савлдаг байхгүй. Тэгэхээр таны гол санаа бол үндсэн үйлдэнгээ оруулах юм бол энэ савлгаа харилна гэж үзээд байгаа юм. Тийм, доктортой байна гэж бүтцийн хувьд. Бүтцийн хувьд доктортой байна гэдэг бол хэн нэгэн ерөнхий сайд улс төрийн хүчин тэрийг сольж чадахгүй. Доктортой энэ бүтц маань 25-аас 30 жил дараачийн одоо нэмэлт өөрчлөлт юм уу одоо шинжилсэн найруулга хүртэл бол энэ үргэлжлэх тийм доктортой. Хоёрдугаар арга зам. Би бол нэрээр нь зааж оруулж болно гэж нэгдүгüрт нь үзэж байгаа. Хоёрдугаар арга зам бол энэ үндсэн хуулийн 46 дугаар зүйл дээр нэг заалт нэмээд оруулчих болно. Тэр нь болох төр засгийн газрын бүтцийг доктортой ажилуулах талаар нэмэлт заалт оруулаад Монгол улсын засгийн газрын тухай хууль дээр яамдад хягаар нэрийг заахад өгч байна. Одоо бол ингээл 3 заалттай л байна л да 46 дугаар зүйл бол Монгол улсын яам төрийн бус талбанд газрыг хуулийн дагуу байгуулна гэдэг нь засгийн газрын тухай хууль юм. Зүйл ярьж байна уу? Тэгээ энэ дээр болохоор Монгол улсын засгийн газрын тухай хууль байгаа юм. Энэ хууль маань одоо 1993 онд анх батлагдсан байна. Тэгэхдээ яг энэ засгийн газрыг байгуулна гэдэг энэ заалтан дээр 9 удаа өөрчлөгдөж байгаа байхгүй. Нэмэлт засаг байгуулах болгондоо л өөрчлөлт гэсэн үг. Засаг байгуулах болгондоо л тэдэн оны тийм юугаар гээл өөрчлөх. Хуулиар тэгэл бүтцэн өөрчлөлттэй яваад. Тэгэхээр энийг болио л гэсэн санаа. Тэгэхээр хоёр зам байна да. Үндсэн хууль дээр нэрийн зааж оруулж нэг болж байна. Эсвэл 46 дугаар зүйл дээр нэг заалт нэмээд засгийн газрыг бүтцийн хувь доктортой байлгана гэсэн хууль эрх зүйн үдэн судалж хагаад тийм заалт оруулчихад одоо Монгол улсын засгийн газрын тухай хуулийн дээр нөгөө засгийн газрынхаа бүтцийг яг ач холбогдол оруулж ихсаагаад яамдынхаа доо гаргаад ирж болох. Харахад ингээд бүтцний хэвээрээ яамдын тоо нэмэгдээгүй өөрчлөгдөөгүй юм шиг боловч дотроо тэд нар шиг ингээд агентлагуудаа шилжүүлдэг шүү дээ. Одоо жишээл нэг үндэсний хөгжинтгэлийн хороо энэ гэж бас нэг юм байгуулаад татан буулгаа өөр юу хөвчлээ маш олон юм байгуулсан шүү дээ. Тэгэл ингээд яг ажил хийсэн үү, үгүй юу, үр дүн байсан юм уу, мөнхөр бүрх. Тэгэхээр миний гол яриад байгаа нөгөө энэ бүтцийг ингээд доктортой хэмжээнд авч явал 3 ач холбогдол байна л гэж би яриад байгаа. Нэгдүгüрт нь Монгол улсын бодлого тодорхой болно. Яамдын нэрийг гаргасан. Жишээ нь аялал жуулчлалыг дэмжих бол аялал жуулчлал маань тусдаа яам байх. Одоо соёлын гэрүүлэх ажлыг ярьж байгаа. Дараагийн засгийн газар дээр соёлын яам тусдаа байх. Тийм ээ. Тэгээ хөгжлийн яам нь хаана байх. Гэх мэтлэнгээр одоо ингээд засгийн газар байгуулагдах. За унах шинээр засгийн газар байгуулах тутам улсын их хурлын гишүүд яамын нөгөө засгийн газрын бүтцийг ярьдаг. Маш их цаг хугацаа авдаг. Хоорондоо маргалддаг. Тэгээд улс төрийн үл ойлголцол бий болдог. Энэ байдал алга болж байгаа байхгүй. Нэгэнт одоо үндсэн хуулиндаа заагаад өгчих юм бол тэр хуулиар барайл одоо тухайн улс төрийн хүчин, тухайн ерөнхий сайд маань бүтцээ барайл ажиллана. Тий одоо хуваадаг тэр нөгөө албан тушаал хуваадаг засгийн газрыг огцруулдаг байдлыг бол үндсэн хуулиар арилгаж байгаа юм байна гэж ойлгоод байгаа. Тэр ерөнхий сайд итгэл үзүүлэх тухайн асуудал, дараачийн огцруулаад дараачийн ерөнхий сайдыг томилогдоход бол шинэ ерөнхий сайдтай хамт орж ирэх тийм үү. Тэгээ ерөнхий сайд нь өөрөө одоо ингэж
цайд нарын томилох чөлөөлөх асуудлыг хилцдэг. Энэ бол ингээ гацхгүй явчих юм шиг юм л. Гол нь бол би тэр дотор байгаад байгаа зүйлийг л одоо энэ тусгаснаар яг яаж гэдэг. Одоо энэ чинь засгийн газрын тухай хуулиар зохицуулах ёстой юм биз дээ. Засгийн газрын хуулийг бол ингээ өөрчилчихэд байдаг. Өөрчилчихэд байна. Яг төрийн албаны тухай хууль бол шинжлэгдсэн тэн дээр харьцангуй нөгөө мэрэ зарчим гэдэг юмуд нь бол ингээд хадгалагдана гэж үзэж байгаа. Гэхдээ л бүтцийн өөрчлөлөөр ингэж болчиход байдаг. Тийм учраас одоо ерөнхийдөө одоо энэ үндсэн хуулийн хилцүүлгэн дээр хилцэж байгаа юм дээр бол одоо манайх бол парламентын засаглалтай тийм ээ. Парламентын нөлөөллийг гүйцэтгэх засаглалт багасгах хэрэгтэй байна. Ямар замаар вэ? Нэгдүгээр томилгоон дээр. Засгийн газрын гишүүдийг томилохдоо ерөнхий сайд өөрөө л томилдог байна. Одоо нөгөө парламент сайд нарыг томилдог учраас нөлөөлөл их байгаа байхгүй. За энийг нэгдүгээр арилгах хэрэгтэй. Одоо энэ арилгах чиглэлээр харин дэвшилттэй хилцүүлэг өрнө явж байгаа. Хоёрдугаарт нь төсөв хилцэх асуудал гардаг. Төсөв хилцэхэд засгийн газрын боловсруулсан төсвийг бүхлээр нь өөрчлөө ингээд бүр замбрааг нь алддаг. Харин одоо энэ төсөл дээр парламентаас нөлөөлөх нөлөөллийг багасгаж байгаа. Энэ их маш чухал. За дараачийн нэг чухал асуудал бол гүйцэтгэх засаглал дээр хяналтыг сайжруулж байгаа. Парламентын зүгээс. Тэгэхээр гүйцэтгэх засаглалд бол ерөнхий сайд бол эрх мэдлийн өгөөд хэрвээ тухайн салбарыг хариуцж байгаа сайд нь алдаа дутагдaltaа бодлогын сэтгэл гаргахгүй хүчин зүтгэж ажиллахгүй байх юм бол ерөнхий сайд шууд сольдог тийм тогтолцоо руу орж байгаа нь бол маш дэвшилттэй. Үүнээс гадна олон улсын туршлагууд байна л да. Хүчирхэг одоо ерөнхий сайдтай засгийн газартаа байх тогтолцоонууд. Жишээ нь юу байж байгаа нэхтэр зарим парламент бол хууль батлах одоо процесс тэрийг бол шилжүүлдэг засгийн газарт. Тийм ч тогтолцоо байна. Дараачийн нэг зүйл бол засгийн газраа доктортой ажилуулах нэг тогтолцоо бол арга зам бол ерөнхий сайд нь парламентыг тараах хэрэгтэй байна. Энэ нь юу гэж нэхтэр засаглалаа маш доктортой авч яваад тухайн ерөнхий сайд бүх хариуцлагаа үүрээд одоо хариуцлага тооцоод үйл ажиллагаагаа бодлогоогоо одоо баримталж ажиллах тэр боломжууд нь нээгддэг. Гэхдээ одоо энэ манай өргөн барьсан байгаа хилцүүлэгдэж байгаа энэ төсөл дээр бол засгийн газрыг парламентын нөлөөллөөс ангижруулж өгж байгаагаар маш их давуу талтай. Нэг л зүйл орхигдчиход байгаа нь тэр бүтц дээр харин ямар арга замаар энийг доктортой байлгах вэ гэдэг хэдүүлээ. Уг нь бол эхлийн хилцүүлэг явж явах үед бол яамдуудын нэрсийг оруулъя бүр ингээд тусахын ялангуяа үндсэн чиглэлгийн яамдыг гэдэг ч юм уу тийм зүйлүүдийг яриад ирсэн. Тэгээ байхгүй болцсон л доо. Тэгээ ажлын хэсгээр энэ саналууд явсан. Тэгээд унсан. Тэгээ одоо бол бүр бүтцийн талаар юм тусахгүй болчих гээд байгаа учраас бид хоёр энэ ярилцлага хийгээд байгаа. Тэгэхээр үндсэн хуулийн заавал одоо засгийн газрын бүтцийг болон яамдын нэр болон тоог тодорхойлохгүй байж болно. Зүгээр тэр 46 дугаар зөвлөлт дээр доктортой байдлыг хангасан эрх зүйг шийдэж өгсөн нэг заалтал нэмээд өгöd Монгол Улсын засгийн газрын тухай хуулийн дээр харин тэр нэрсүүдийн зааж өгöd. Ингээд доктортой байдал руу шилжүүлчихвэл энэ бол бас цаашдаа бид нэг урд гаргасан алдаагаа давтахгүй л гэсэн үг. Бид ч одоо урд гаргасан алдаан дээрээ тулгуурлаж одоо шинжилэл хийх гэдэг байгаа шүү дээ. Тэгтэл одоо гол алдаж исэн зүйлээ засахгүйгээр цаашаа явбал бас асуудал үүсэж гэнэ. Парламентыг тухайд гэвэл одоо юу гэдгийг за одооны үндсэн хуулийн төсөлтөөр 4-5 орчим одоо юу гэдгийг засгийн газрын гишүүд нь бол давхар дээлтэй байхыг бол бүлээн зөвшөөрөх хэмжээнд байгаа тийм үү? Гэтэл одоо юу гэдэг яг ажиллаа хийж явж байгаа сайд нартай уулзахааргүй яг энэ засгийн газрын гишүүн чинь гаднаас явахаараа бас ажил явдаг юм төвхтэй. Дотроосоо давхар сонгогдох юм бол энэ чинь юм одоо тайлбарлах ойлгуулах тий ингээд салбарын ажил явахад илүү төхөмтэй байдаг юм гэж яриад байдаг хөөх. Ерөнхийдөө би энэ парламентын тогтолцоо, энэ засгийн газрын бүтэц зохион байгуул, засаглалын хэлбэр талаар би нэг судалгаа хийсэн юм Одоо нэг бид бол нэг л юм дээр анхаарал. Энэ алдаатай ямиг шүүмжлэх, ярихоос илүү энэ шүүмжилж байгаа зүйлээс гарах арга зам. Одоо загварыг гаргаж боловсруулж хэрэгжүүлэх шаардлагатай. Тэгэхээр би одоо энэ засаглалын хэлбэр дээр нөгөө байгалийн зүй тогтолыг
нийгэмлүү болон технологи руу хуулдаг тэр бионикийн шинжилгээ ухаан гэж байна. Бионикийн шинжилгээ ухаан. Энэ нь бүр шинжилгээ ухаан болоод хөгжиж гисэн. Одоо жишээ нь эс дотор цахилгаан импульс үүсдэг механизмыг судалж тогтоовол аккумуляторыг гаргасан. Одоо сүүлийн үед Манчестерийн профессор, эрдэмтэд доктор профессорууд төв мэдрэлийн тогтолцооны ерөнхий ажиллах зарчмыг судалж тогтоогоод супер компьютер гаргаж байна. Энэ нь юу гэж юм гэхээр байгалийн зүй тогтлыг техникийн салбар руу хуулж байна. Байгалийн зүй тогтлыг нийгмийн салбар руу хуулж байгаа. Энийг бол тусгай шинжилгээ ухаан болоод бионикийн шинжилгээ ухаан гэж нэрлэдэг. Тэгээ би 2018 онд шинжилгээ ухаан амьдрал сэтгүүл дээр нэг өгүүл бичсэн л дээ. Эрдэм шинжилгээний өгүүл. Энэ өгүүллийн агуулга нь хүн өөрөө өөрийгөө удирддаг тийм тогтолцоо байна. Энийг бол анагаахын эрдэмтэд салбар дундын эрдэмтэд бүгд судлаад энэ хүнийг бол маш сайн судалчихсан байна. Судлаад хүн өөрөө өөрийгөө удирддаг механизмыг гаргаад тавьчихсан байна. Энэ бол байгалийн загвар. Эрдэмтэд тогтоочлаа тийм үү. За энийг нийгэмдэр яаж ашиглаж болох вэ гэхээр одоо энэ засаглалын хэлбэрийг тогтолцоог бас ингээд шууд хуулж болж байгаа. Тэгэхээр хүний тархийг бол парламент гэж үзэж болно. Шууд зүгээр дүүцүүлж. Тэгтэл хүний тархи чинь одоо ингээд чиглэсэн зорилготой үйлдэл хийхэд бол хоёр төвшөнд анализ хийж шийдвэр гаргаж байгаа байхгүй. Мэдрэлийн дээд төв, доод төв. Тэгэхээр яг уу энэ байгалийн загварыг ингээд харах юм бол одоо парламентын хоёр тэнхимтэй байж таарах гэдэг. Дээд доод. Яг л нөгөө загвар байгалийнхын загвар нь тийм байж шүү дээ. Тэгээд энэ бүх мэдээллүүд чинь чиглэсэн зорилготой үйлдэл хийхийн тулд нэг одоо мэдрэлийн эсийн төв дээр төвлөрж байгаа юм. Бүх мэдээлэл маань нэг тушаал байна. Тэрийг ерөнхий сайд гэж үзэж байна. Тэгээ ерөнхий сайд маань тухайн гаргасан шийдвэрийг биелүүлэхийн тулд 12 эрхтэн тогтолцоогоор дамжуулан явуулж байгаа. Тэгэхээр яг уу 12 эрхтэн тогтолцоо зүрх судас, дархлаа, одоо амьсгалын зам ингээд бүх эрхтэн тогтолцоонууд байна. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр зүгээр би дүүцүүлж ярьж байгаа шүү дээ. Жишээ нь 12 эрхтэн тогтолцоо гэж 12 юмтай бас байж болох хувилбарт байж байгаа байгалийн загвар. Жишээ нь тархины тэр дээд парламент гэдэг байгаа шүү дээ. Тархины дээд төв тэр чинь 7 хэсэгт хуваагдаж байна. Тэгэхээр 7 байнгын хорооч байд юм уу? Тэгээ нөгөө энэ байгалийн зүй тогтлыг ингэж хуулдаг шинжилгээ ухааныхын дагуу ингэж авч үзэх юм бол их сонирхолтой. Үүнээс гадна хүн бол маш их хяналтын хүчтэй тогтолцоотой. Одоо ингээд бит хоёр сууж явах даралтын хэмжээ ямар байна гэдгийг байнга хянжидэг хяналтын тогтолцоотой. Тэр хяналтын тогтолцоо даралт ихсэх буурах үед шууд автоматар зохицуулагдаад ерөнхий сайдын төвшөнд бүх эрхтэн системүүдэд зохицуулаад байдаг байхгүй. Тэгэхээр одоо бидний төр дээр юу хэрэгтэй болж байна гэхээр хяналтын тогтолцоо. Маш хүчтэй хяналтын тогтолцоо зайлшгүй шаарддаг. Тэр нь болохоор хүний бие махбод дээр гарсан үр дүнг зохицуулдаг тийм тогтолцоо байдаг. Жишээ нь артерийн даралт 120-80 байх ёстой гэж үзье л да. Тэгэд л 140 100 болонгууд л тэрийг автоматар тохируулждаг байхгүй. Хяналт бол ингээд тасралтгүй ажиллаж. Тэгэхээр одоо би цаашдаа одоо энэ засаглалын хэлбэр болон төрийн байгуулалтын тогтолцоог яах та хяналтын тогтолцоог нэлээд бэхжүүлэх хэрэгтэй. Харин энэ үндсэн одоо хилцүүлэгдэж байгаа энэ үндсэн хуульд орох нэмэлт өөрчлөлтийн асуудал дээр улсын их хурлын хяналтын тогтолцоог сайжруулж өгч байна. Энэ бол бас авууштай тал. Ганц л орхигдоод байгаа тэр юу бол тэр бүтцийн асуудал дээр л нэг жоох тийм. Угаасаа зүгээр нөгөө эрдэмтдийн хэлдгээр энэ засгийн төр ер нь ингээд банк тэлэх орлого хийдэг гэдэг юм л ч тийм үү. Ингээд томорж явах аппарат ингээд томруулж явах орлогыг банк хийж идэг. Тэрийг л харин зүгээр ингээд соргоогоор харж л ингээд хомжих хэрэгтэй юм байл л дээ. Одоо юу гэдгийг жишээ авах юм бол өмнө байсан манай бүр тэр яамдын тоо гэх юм бол 13 дотор байсан тийм үү. Одоо ингээд томорцсон. Агентлаг гэдээ үзэх юм бол улам л том болоод. Яг зүгээр нийгмийн хүчин зүйл хөгжлийн шатанд бол шинэ агентлаг гэдэг ч юм уу юм бүтцийн нэгжүүд байгуулах нь бол зүүн хэрэг байж магадгүй юм. Одоо бидэнд шинэ тутам үүсэж байгаа тийм үү? Үйл амьдралын хувьд бол гэтэл яг байх ёстой юм байрандаа байхгүй байгаа даа гэдэг бол энэ хөгжлийг хойш чангад байна гэдэг бодлыг сайн ойлгочлоо. Тэгэхээр таны яриад байгаа энэ зүйлийг дэмжиж байгаа хичнээн одоо гишүүд байна. Би олон хүнтэй энэ асуудлаар ярьж байгаа. Зөвхөн найз нөхөд одоо иргэд дээр нь улсын их хурлын гишүүдтэй. Энэ зарчмын хувьд бол бид энэ өнгөрсөн хугацаанд бүтцээ ингэж олон сольж байгаа нь бол буруу зүйл үү гэдгийг бол бүгд зөвшөөрч байгаа.
За энэ бол одоо хөгжлийг хойшин татсан асуудал болсон. Бүтцийн өөрчлөлт маш олон төрлийн аль багштай бид бөөнөр нь халлаа, солилоо. Тийм ээ? Ийм асуудлуудыг бид үүсгэлээ. Энэ бол буруу. Засах хэрэгтэй. Тэгэхээр засах хэрэгтэй гэдэг дээр бол улсын их хурлын анхны одоо үндсэн хуулийг өөрчлөх анхны хилцүүлгүүд явж явах, санал авч явах үед бол ууг нь одоо үндсэн хуулийн дээр бүр яамдын нэрүүдийг зааж оруулъя гэж ажлын хэсэг дээр ярьж байсан. Гэхдээ явцын дунд энэ маань өөрчлөгдсөн байна. Тэнд бол үндсэн гол яамдуудынхаа нэрийг заагаад 2-3 яамч байд юм уу, тийм ээ? Тухайн одоо засгийн газар ерөнхий сайд эрх мэдлийн үлдээ. Тухайн одоо улс төрийн нөхцөл байдал одоо хөгжлийн одоо нөхцөл байдлаас хамаарат яамдыг нэмэх одоо зайлшгүй шаардлага гарч магадгүй гэсэн маягаар нэлээд нээлттэй тийм ярилцуулга явуулсан. Тэгэхдээ ерөнхий ингээд миний уулзсан хүмүүсийн ингээд процентлоод үзвэл ер нь бол 70% нь энэ бүтцийг бол одоо ийм доктортой авч явах нь зүйтэй. Энэ нь бол хөгжлийн бас нэг үндэс болно. Манай улс доктортой байх. Одоо цаашдаа хэрвээ энийг ингээд доктортой явуучих юм бол одоо цаг хугацаа болон хүч одоо маш олон зүйлийг хэмнэх дээр нь одоо улс орныг хөгжүүлэх доктортой байдал, бодлого, залгамж чанар энэ бүх юм л энэ бүтц дотроо яваад байгаа юм л да. Хоёул өөрчлөлтийн асуудал ярьж байгаа учраас би таныг энэ үндсэн хуулийг өөрчлөх нь бол зүйтэй гэдэг дээр байр суурь нэгдсэн юм байна гэж ойлгож байгаа. Зарим хүмүүс бол энэ парламентыг ч гэдэг юм уу өөрчлөх бол тийм ёс зүйн эрх байхгүй гэж үзэж байгаа улс төрийн хүчинч байна, судлаачч байна. Зарим нь бол одоо л өөрчлөхгүй бол ахаад бид нар 30 жил өөрчилж чадахгүй. Тэгэхээр яг энэ цаг мөчтөл одоо энэ үндсэн хуулийг өөрчлөлтөөр нэлээд тийм агцтай хөгжил дэвшлийг харсан, ирээдүг харсан тийм өөрчлөлтүүд хийх ёстой гэдэг дээр байр суурь нэгдээд байна л да. За миний хувьд бол энэ нэмэлт өөрчлөлт хийхийг бол бүрэн дэмжиж байгаа. Бүрэн дэмжиж. Энэ дээр дэвшилттэй залтуудыг их оруулсан байна. Би түрүүний бас дурдсан. Засгийн газрыг парламентын нөлөөллөөс салгаж өгч байна. Ерөнхий сайдыг бас бие даасан үйл ажиллагааг хангаж өгч байна. Парламентын хяналтын тогтолцоог сайжруулж өгч байна. Бас парламентын үйл ажиллагааг сайжруулах сахилга баттыг журмыг сайжруулах тал дээр тодорхой залтууд орсон байна. Шүүх засаглал энэ 3 засаглалын төвшөнд гурвангийн бол дэвшилттэй юмнууд орсон байна. За бидний яриад идэг тэр 2000 онд орсон 7 өөрчлөлтийг бас засаж залруулах тал дээр бол дэвшил гарсан гэж би ойлгож байна. Тийм учраас энийг бол хилцээд одоо ард түмнээр бүгд зөв ойлгуулад ингээд цаашаа явах нь зүйтэй. Харин зарим нэг юмыг боловсронгуй болгоод тийм ээ дутуу хөтөө юу байна? Нэмж чихэр ямар боломжууд байна гэдгээ бол одоо ард иргэдийн санал одоо эрдэмтдийн гаргаж байгаа энэ бодит саналуудыг тусгаад тэгээд явах нь зүйтэй байна. Нэг талаас нь бол энэ бол үндсэн хуулийг чанартай зүү тогтлын одоо алдагдуулахгүйгээр чанаржуулах тийм боломж бол одоо энэ парламентд байна гэж үзэж байгаа. Магадгүй цаашдаа сонгуулийн ямар үр дүн гарахыг бид мэдэхгүй шүү дээ. Тэгээ дараагийн парламент энэ алдаанууд маань ингээ хэвээрээ байгаад явах шаардлагагүй байна. Одоо энэ нэмэлт өөрчлөлт оруулсан энэ зүйлүүд маань маш олон одоо урд нь алдчихсан алдаануудыг засаж залруулсан. Ард иргэдийн хүсч хүлээж байгаа тэр нэмэлт өөрчлөлтүүдийг оруулаад тусгацсан байгаа байхгүй. Тэгэхээр энэнийг бол одоо цааш нь улсын их хурл маань хилцүүлээд батлаад явах нь зүйтэй гэдэг би хувийн байр суурьтай байна. Парламентын одоо та бол ингээд түрүүн хүний биологийн гэдэг ч юм уу зөв тогтлын хувьд бол ингээд нөгөө их баг дээд доод гэдэгтэй адилхан 2 парламенттай байвал сохилтой юм а гэдэг зүйлийг ярьлаа шүү дээ тийм ээ. Хэвээ байгалийн хуулиар гэж үзвэл. Гэхдээ бас судлаачд бол тэгж үзэж байна үнэхээр. Өчтөр бас би Монголын нэг алдартай үнэтэй зохиолч Галсангуйтай яриад сууж Галсангуй бол тэгж байгаа юм. 76 бол одоо 2 байвал 2 танхим байвал их зүгээрээ тий асуудлаа шийдээ явахд бол нөгөө гацаан боцаанаас гарахад хүртэл бол их зүгээр юм а гэдэг ойлголт. Гэтэл одоо зарим хүмүүс бол энэ 76 гишүүн гэдэг чинь бол нөгөө нийт сонгогчдыг нийт ард түмнийг төлөөлөхөд бол их хэцүү учраас тоог нь жоохон нэмэх хэрэгтэй байна. 76 бол 108 ч гэдэг юм уу гэдэг саналууд ингээд яваал л. Тэр зүйлүүд бол энэ дээр тусгагдаагүй боловч янз бүрийн санаа оноод гарч ирж байгаа шиг байна. Яг энэ бол нэмэлт өөрчлөлт байна. Үндсэн хууль дээр нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Энэ бол бүгдийг зарчмын хувьд нь өөрчлөх боломжгүй.
Тэгэхээр одоо бид хамгийн тулгымцсан, хамгийн тэргүүлэх ямар өөрчлөлтүүдийг, нэмэлт өөрчлөлтүүд хийх боломжтой байна гэж тэргүүлэх юунаас нь санал асуугаал, хасаал, нэмэл тийм ээ. Ингэж явж байгаад саяын нэмэлт өөрчлөлтүүд гарч байгаа. Энэ нэмэлт өөрчлөлтүүдийг хийх нь зүйтэй. Ер нь бол цаашдаа бид ямар засаглалын хэлбэр, төрийн ямар байгууллагыг тогтоож явах ёстой гэдэг нь энэ хилцүүлгийн үед бас гарч ирээд байгаа. Одоо нэг тэнхимтэй парламентын тогтолцооны хувилбар бид явж байгаа. Тэгэхдээ цаашдаа бид яах ёстой? Хоёр тэнхимтэй байх ёстой юу? Тийм ээ? За хоёр тэнхмийн үйл ажиллагааны хэрхэн яаж уялдаж явах юм, бие биенийг хянаж. Хоёр парламенттай тогтолцоотой орн бол 80 гаруй улс орн байна. Тэд бол бие биенийхээ үйл ажиллагааг хянаад хоёр парламентын танхимууд өөр хоорондоо одоо тухайн санал дээр нэгдсэн тохиолдолд хууль нь гардаг. Тэгэхээр аль алины талын хяналт орж ирэх боломжуудтай. Тэгээ ард иргэдийн болон нийгмийн давхаргуудын төлөөллүүд ордгоороо бас их ач холбогдолтой. Хоёр давхар. Тэгээд одоо тийм давуу талууд бий. Гэхдээ одоо энийг бол ярих цаг нь бас биш байна л да. Засаглалын хувьд тэгэхээр за энэ бол нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуулахтай холбоотой хот тосгоны тухайн асуудлууд тодорхой болно гэж хэлж байгаа. Дээр нь сум дүүргийн засаг дарганыг одоо тухайн одоо ард нийтээс сонгоноо. Бусдын бол одоо юу гэдэг аймаг нийслэг бол ерөнхий сайд бол ингээ батламжлаад ингээ явна гэдэг. Тэгэхээр энэ дээр юу гэж нэг үйл үндсэн хуулийн эргээд үндсэн хуулийн хямрал руугаа явчих юм шүүстэй гэсэн болгоомжлууд бас байгаад тах шиг байна л да. Энэ дээр бол одоо манай эрдэмтэн доктор улс төрч нар бол маш онцгой анхаарч нэлээ хилцүүлгийг их өрнүүлж байгаа. Тэгэхдээ ямар ч одоо захиргааны бүтц байсан хоёр зүйлийг л анхаарч явах хэрэгтэй. Нэгдүгээрт нь ард түмний эрх ашигыг. Хоёрдугаарт нь төрийн бодлогыг хэрэгжүүлэх. Энэ хоёрын уулзвар тухайн үүрэг гүйцэтгэж байгаа хүн дээр нь хоёулын дээр нь эрх ашиг туссан байх хэрэгтэй. Жишээ нь засаг дарга байлаа гэхэд тухайн орон нутгийнхаа эрх ашиг, ард иргэдийнхаа эрх ашигыг хамгаалах хэрэгтэй. Хоёрдугаарт төрийн бодлого хэрэгжүүлэх хэрэгтэй. Тухайн засаг дарга. Энэ хослол байдлыг бол бид хадгалж алдагдуулахгүй байх хэрэгтэй. Төр өөрөө одоо бодлогоор одоо соён гэрэл аян гэдэг одоо явуулж штэ. Энэ бодлогыг хэрэгжүүлэхэд бол төр бодлогоор одоо тухайн засаг даргад үүрэг өгч. За та бол одоо хажуудаа соёл урлагийн зөвлөлттэй байна. Одоо төр бол хоёр аргаар ард иргэдээ одоо соён гэрэлдэг байна. Ард иргэдээ удирддаг байна. Нэгдүгээрт нь төр захиргааны аргаар, хоёрдугаарт нь номын арга буюу ёс соён гэрэл арга. Бид бол одоо нөгөө соён гэрэл аргыг ерөнхийд нь сүүлийн хэдэн жил орхичлоо л доо. Монгол хүн гэж үе. Монгол уламжил гэж үе. Монгол хэл, түүх, соёлоо дээдлэнэ гэж үе. Эх оронч байна гэдэг үзэл үү, тийм ээ? Монгол үеэлээ эрхлэн дээдлэг. Энэ асуудлууд дээр бид одоо онцгой анхаарах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө засаг дарга дээр чинь төрийн бодлого орж байна. Энийг зайлшгүй хэрэгжүүлэх ёстой. Бид энэ дээр алдсан байна. Тийм учраас цаашдаа энэ бодлогыг авч явна. Тэгэхээр төрийн үүрэг хариуцлага орж ирж байна. Хоёрдугаарт нь нөгөө оршин суугаа ард иргэдийнхаа эрх ашигыг нөгөө засаг дарга хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр ямар ч тохиолдолд энэ хоёр эрх ашигыг нэгтгэсэн хоёр талаасаа одоо нийтээр сонгогдсон бас төрийн одоо засаг даргыг одоо ерөнхий сайд томилно гэж байна шүү дээ. Тэгэхээр энэ хүн бол хоёр эрх ашигын уулзвар дээр хоёулангийн биелүүлэх үүрэгтэй тийм дарга болж байна. Тэгэхээр энэ зарчмоо алдагдуулах хэрэггүй байна. Тэгэхээр энэ зарчим дээр бол энэ хилцүүлэг дээр бол орол явж байгаа л да. Би таныг ерөнхий сайдын хувьд бас эрүүл мэндийн салбарт ажилласан өнөд бас юм асуух гэдэг л да. Сүүлийн үед юу гэдэг нь улс төрийн хийрхэлтэй холбоотойгоор ерөөсө бүхэл зүйлийг улс төржүүлдэг. Сүүлдээ бүр ламнар нь хүртэл улс төрд ороод ном хар уншаа явдаг. Уг нь бол үндсэн хуулиар энэ чинь төрийн шашнаа хүндгэж шашин төрөө дээдлэнэ гэж байгаа. Гэтэл одоо юу гэдэг нь улсын хурлын төрийн ордны гадна очиод ном хар уншаа явж идэг болж. Дээр нь эрүүл мэндийн салбар хүний өвчин зовлонгоор улс төр хийдэг болсон. Тийм жоохон увайгүй үйлдэлүүд их байж байна л да. Та бол юу гэж нэг гэвэл бас нөгөө хоёулаа засаглалын доктортой байдал гэдрүүгээ би бас нэлээ асуухад спорт эрүүл мэнд гэдэг нэг хэсэг байсан. Одоо соёл спорт гэх тийм үү? Бас ингээд цуг. Тэгэхээр ингээд та зүгээр эрүүл мэндийн хүний хувьд бол нийтийн эрүүл мэндийг хангахын чиглэлээр бол спорт бол нийт хэрэгтэй юм а гэж үг нэрдэг тийм үү? Нийтийн биеийн тамир гэж зүйл нийгмийн эрүүл мэндийг сахихад.
Тэгээ эн чинь бол би нэгээ дэмжсэн салбар гэдэг ингээ эрүүл мэндэр байсан. Тэгээ соёл спорт руугаа ингээ явуулчихдаг. Ингээ нэг докторгуул байгаад байна л да. Тэгэхээр энэ салбарыг удирдахжсэн хүний хувьд тогтолцоо нь ямар байвал дээ гэж. За ярианы эхэнд гарсан санааг би бас ярих гэж бодож байна л да. Монголчууд одоо маш их улс төрчдөг болсон. Бүр авгаа нөхөр хоёр хоорондоо улс төрчдөг. Төрөл садангууд хоорондоо улс төрийн маргаан үсгээд хоорондоо золгодог тийм төвшин төрж хитрхи хийрхэж байгаа. Энийг одоо зогсоох хэрэгтэй. Ерөөсөө эн чинь нэгдсэн Монгол улс шүү дээ. Ерөөсөө Монголын эрх ашиг нэг л байгаа байхгүй. Түүнээс биш одоо ардын намын Монгол, ардчилсан намын Монгол гэсэн хоёр Монгол одоо өөр намуудын Монгол гэж байхгүй. Тэгэхээр энэ улс төрийн хүчнүүд ерөөсөө бодлогоор уралддаг. Тийм ээ? Ямар бодлого хэрэгжүүлэх гэж байгаа. Юг хэрэгжүүлж чадах юм гэдгээ сайн тогтож улс орныхоо эрх ашигын нэгдсэн эрх ашигын төлөө л явах хэрэгтэй. Одоо энэс цааш алдах эрх бидэнд байхгүй. Хангалттай бид улс төрчиж, хийрхэж, бүр бие бинийгээ үүсгэж одоо улс төрч гэдэг хүн бол одоо бүр ямар ч улс төрийг одоо ингээл яриад бүгд нэр хүндийг унгадаг. Тийм тогтолцоог бий болгочлаа. Энэ яагаад ийм болчих вэ? Бид эргэж харах хэрэгтэй. Энэ юу болж ийн гэхээр нийгэмд шудраг ёс, тэгш байдал алдагдсантай холбоотой нийгэмд ёс зүйн дороотл сэтгэл зүйн уналт бий болчихлоо. Гутран гэсэн үг. Тэгэхээр энэ 27-оос 30 жилийн хооронд бий болгосон энэ зүйлээ бид засаж залруулах хэрэгтэй. Монгол хүн өөрөөрөө бахархдаг, монгол хүний үнц нь юу юм, тийм ээ? Бахархах зүйл юу юм гэдгээ бид эргэж ярьж жоохон одоо эх оронч байх хэрэгтэй. Эх оронч байна гэдэг нь бол ард иргэний эрх ашиг дээр л бид төвлөрөх хэрэгтэй. Хитрхи улс төр, хитрхи харлуулдаг улс төр бол хитрхи явж байна. Одоо тийм өөрөө хулгай хийдэг мөртлөөл улгаа хийж исэн мөртлөөл гэдэг ч юм уу өөрөө одоо лойер хийж исэн гэдгийн сүлд ингээд тогтоогдож байгаа хүмүүс л бусдыг бол тэгэл хараар бодоол явж шít. Энэ чинь бол шудраг биш үстэй. Үгүй тэгээ яагаад тэр хүмүүс хариуцлага хүлээдэггүй юм? Яг энэ хариуцлагын тогтолцоо энэ нийгмийн одоо ингээд бид 90 оноос хойш энэ 29 жил тийм ээ 27 жилд юу хийчвэ гэд салбар өгд эргээд харж байна. Улс төрчнөр эргээ харж байна. За улс орн маань хаана ирчих вэ? Юу болчих вэ? За эрүүл мэндийн салбарт юу болов? Боловсролын салбарт бид тэр хүүхдүүдэд үнэхээр одоо зөв хүн болж төлөвшүүлж чадчихна уу? Манай энэ хөтөлбөр. Ингээ бүх салбарууд эргээд харж байна л да. Энэ бол нэг энэ тодорхой нэг дохироо бүрдэнэ гэдэгтэй адилхан ард иргэд ч ойлгоод бүх улс төрч бүгд эргэж харж байна. Тэгээ дүгнэлт хийж байна. За бид ийм юмдаар алдсан байна. Ийм юмдаар онсон байна. Тэгээ одоо бид яг уу цаашдаа энэ алдаануудаа оншилчлоо. Цаашдаа зөв хандлага, зөв арга замаар энийг удирдах зохион байгуулах зүйтэй болчихдог. Тэгэхээр одоо энэ эргэж харж энэ алдаа гаргасан зүйлүүдэд бүх улс төрийн хүчин ард иргэд одоо тухайн салбарын хүмүүс бүгдөө нэг анализ хийгээд дахин давтахгүй байх дээр бүгдөө үнэхээр одоо Монголын ард түмний эрх ашиг улс орныхоо эрх ашигыг бодоод бүгдөө тэр тогтолцоог нь бий болгох, алдаагаа засаж залруулах энэ чиглэл рүү бүгд санаа сэтгэл нэгдэж явах хэрэгтэй гэж. Та нөгөө түрүүний асуулаа шүү дээ. Нөгөө спортын салбар маань хаанаа байх хэрэгтэй гэдэг. За ер нь бол эрүүл мэндийн ам, боловсролын ам хоёрын хооронд ингээд спорт маань спортын салбар нь хоёр тийш ингээд яваад байгаа. Энэ нь олон шалтгаан бий. Тухайн гарч ирж байгаа засгийн газар улс төрийн нөхцөл байдал одоо бүтцэн ингээд докторгүй байгааг л одоо жинхэнэ бодож шүү байхгүй. Тэгэхээр спортын салбарын бол маш хүнд байгаа. Сандал ширээнээсээ зөөхөөс гадна удирдлага ингээд урдлын ярьж исэн бодлого бүх юмнуу залгам чанарууд алдагдаад явчихж байгаа. Тэгэхээр энэ бурууч вэ, зөвч вэ? Аль нэг талд нь ингээд 25-аас 30 жил мөрдөж явах хэрэгтэй. Нийтийн биеийн тамир гэж ойлгох юм бол эрүүл мэндийн салбарт байх нь зүйтэй. Дид бүтцээ зараад нөгөө спорт зал энэ тийм ээ биеийн тамир тийм боловсрол гэж үзээд нөгөө дид бүтц нь бас тэнд байгаа байхгүй юу? Сургуулиуд чинь биеийн тамирын заалтай, боловсролын нөгөө ихтэй цуглуул бүгд биеийн тамир. Тэргээр дамжуулж бас тийм бодлого авч явах нь бол бас боловсролын салбарт байхад бас болохгүй зүйл. Тэгэхээр
Миний одоо гол яриад байгаа сая асуудаг санааг бид нэг удаа яриад тал талаас нь ард иргэдтэйгээ ярьж хагаад за энэ спортын салбар бол эндээ байх нь зүйтэй гэд нэг тогтчих хэрэгтэй байхгүй. Түүнээс засгийн газар унах болно. Засгийн газар солих болгонд л энийг яриад явж хэрэггүй байна. Одоо аялал жуулчлалын салбар байна. Бас ингээл ийш тийшээ нүүж шилжиж байгаа. Хамгийн гол салбар байх хэрэгтэй. Эдийн засгаа одоо төрөлжүүлэхийн тулд аялал жуулчлалыг одоо гол салбар болгоно гэдэг байгаа шүү дээ. Тэгтэл тэр салбар. Тэгэхээр одоо энэ засгийн газрын бүтцийг ингээд доктортой яг ингээд тогтчих юм бол бид их амар болох гэдэг. Тэгээд бидний урилгыг хүлээн авч үргэлжлүүлсэн танд баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр Монгол Улсын Ерөнхий сайдын зөвлөх анагаах ухааны доктор профессор Н.Хүрэлбаатартай ярьслаа. Та бүхэнд баярлалаа.